Лэзэм мөрөөдлийн бэлтгэн нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа шинэхэн дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байна. Манай энэ удаагийн дугаарт Тамара гэх эгч маань оролцож байгаа. Тамара эгч маань олон сайхан хүмүүсийг одоо ингэж хажуудаа гэр орон барьж өгч байлгаж, хооллож, ундалж, дээр нь одоо нийгэмшүүлж өгдөг юм буянтай үйлийг хийдэг эгч байгаа. Тамара эгч маань одоо даал хүрч яваалвч өнөөдөр эрүүл мэндийн хувьд жоохон хүндхэн байдалд ороод ингээд бид бүхнээс тус өссөн. Олон хүнд тусалсны хувьд өөрт нь нэг удаачсан тус олчий гэж одоо бид бүхэн ингээд цагтлын дагуу бид нар гэрт нэрсэн байна. Ингээд бүгдээрээ орж Тамара эгчтэйгээ уулзъя. Би ч одоо яг би ер нь таарахандаа тэгээд ер нь миний энэ өвчин болоод их олон жил хүнд даацсан тэрэг барьсан. Хүнд ажил хийжээсээс оёхтой миний нурууны суулт 5 нуруунд суулт өгöd байгаа юм. Бүр гэр оронгүй болсон, бүр гудамжинд гарсан гудамжинд гарсантай гойн нөхөж гутаад одоо хямралд ороод архины хамааралтай болсон. Одоо тэр нь бол Монголын бүх ард түмэнд мэдэгдэж байгаа. Одоо Улаанбаатар хотын хэмжээгээр л одоо цагаан уут урсан, галамцуу тэгээ талтар нүртэй, уранхай хувцастай ийм усуд маш их сөргээрээ явдаг болсон. Энийг би анхал харсан юм аа. Ер нь ингэж болохгүй. Би ийм нийгэмд өсөөгүй учраас энэ надад их сонир санагдсан. Энийг үгүй болгох юмсан гэж би зориглосон. Тэгээд одоо би 2000 онд л энэ төрлийн бас байгууллагыг байгуулаад тэгээ 3 жил одоо энийг болиулээ, ингээ тгийгээд одоо дарга нартыг бүр баахаа явлаа. Тэгсэн чи дарга нар шин тоодгүй юм байна. Тэгэнгүүт нь одоо тэгэхдээ юу гэж хэлсэн гэхээр энэ усууд бол ингээд үхээд дуусна. Энэ усууд бол хизээч өвдөг гарахгүй. Эднээс архинаас гарахгүй. Хизээч одоо ийм байна гэж ингэж надад хэлсэн. Тэгээ би энд нь бол дургуутсан. Яагаад? Яг чифт хоёртай адилхан ингээд зэрэгцээд хөдөлмөрлөж исэн, зэрэгцээд амьдарч ирсэн хүн халтраа үз, алдаа үз, тэрний төлөө насан туршдаа ийм байна гэж яаж хэлж чадчихна. Тэгээд би ямар ч үсэн энэ улсуудыг нийгэмшгүйг үзнэ гэж хэлээд би гарсан. Сулаад энэ авшигоо ашиглаж өгч өгч. Тамара эгч хоёулаа ямарсан гарант мэд эмнэлэгтээр ирээд өглөө цусныхаа шинжилгээг өгөөд рентген зураг авахулчлаа сая тий. Одоо MRI зураг авахулах маань бол нэлээд урт хугацаа ер нь бараг 7 хоногийн өмнө захиалга өгдөг гэж шүү. Бид нэрийг болохоор хүндэтгэх шалтгаантай гэсэн улмаас одоо нэг цаг гарan хүлээчээд орж олно гэсэн. Бас нөгөө цусны маань шинжилгээ болохоор 2 цагийн дараа хариу нь гарна гэсэн болохоор яг ингээд таарах гад байна. Эцгэд чинь өвчин гэсэн чинь тэр маань нэгсэндээ яг тэр энэ мэдрэл очиж одоо нэгсэндээ эзэлж өгчээд булчингууд байдаг байхгүй зангираад одоо нэгсэндээ өвчлөсөн байх гэсэн үг байхгүй. Тэнгүүд тэрийг ч гэсэн бас сулж өгөх тариа давхар хийгднэ гэдэг жишээ шүү за. Их зовроосоо болоод улаан хотоодны агшилт өгсөн энэ төр байгаа. Тэгээд энэ тариа хийгээд ингээд өвлөлт намдаад ирэхээр аяндаа энэ маань тавигдаад л гайгуулаад эхлэх юм байна гэж би ойлголоо. Тэгээд ямар ч юм та 30 жил өвцөн гэсэн шүү дээ. Тэр чинь ч бас тэмдэглэж үлдээсэн. Дээрээс нь 30 жил өвцөн гэдэг утгаар тэр чинь ч гэсэн бодолцож үзэнгээ эмчилгээнийхээ хувилбаруудыг ч гэсэн сонгож байгаа ямар ч байсан санаа зовсны хэрэггүй гэдэг жишээ шүү. За үр дүн харагдах. Өвцөнд ч байсан би энийг бол одоо хаалгаа хийхэд дайтай бодохгүй байна. Тийм учраас одоо санаа зовлтгүй. Одоо намайг өвднө гэж битээ бодоорой. Лэзэм мөрөөдлийн бэлтгэн нэвтрүүлгийн уран бүтээлчд маань зайсан дах Гранд Хоспитал дээр ирчээд байж байна. За Тамара эгч би тэнхээ сайн уу? Би маш сайн байна. Тийм. Тэрээс бол унтаал идээд нэг тийм өвчтөй болчиход байгаа шүү. 7 хоногийн өмнө унтаж чадахгүй, идэж чадахгүй гэсэн тарианы чадвар үнэхээр аягүй сайн байна гэсэн үг байна уу? Мундаг юм. Ерөөсөө тэгэл ер нь зүв аваад л тэр өвдөлт намддаг юм байна. Тийм. Таны царай зурчсэндээ аягүй сайхан болсон байна шүү дээ. Харин тийм манай